Үгтлээ сур. Шинэ Монгол эрдмийн хүрээлэнгийн ерөнхийлөгч Ж. Галбадрах. Сурсан сураагүй нь ялгаа гэж их ээ. Юм хурдан сурч тогтоодог залуу сайхан насаа суралцахад л зарцуулах учиртай. Одоо л хэр сайн сурснаас ирээдүйн амьдрал чинь тодорхойлогдоно шүү дээ. Үгтлээ сур. Сурч байгаад үхсэн хүн гэж байдаггүй юм шүү. <laughs> Суралцахын хэрээр хүний оюун санаа хязгаар тэлж, хүсэл мөрөөдлүүд урган гардаг. Одоо ч гэсэн би залуудаа тийм ч сайн сураагүй юм байна даа гэж хааяа боддог. Энийг тэр үед сурчсан бол гэж бодогдох үеүд байнга л тохиолддог.